Урд шөнө би нэг гуйлгачин өвгөн зүудэллээ. Уранхай ноорхой хувцастай, урвуу дороо царайтай, уртаа шар сахалтай уйлсан өвгөн байх юм. Сайн байна уу? Та юунд уйлаа вэ гэвэл сайн ачаалд нохой долоо салж болох бүхнээсээ салаад санаа сэтгэлийн хүртэл худалдаад салгалж явандаа хүү минь гэж. Өрөвдөж дотроо бодоод өвгөнийг дуугүйхэн ширтлээ. Өтийлд салгалсан туранхай өвгөн өөдөөс харж урд би эзэн хаан байлаа. Улс гүрэнтэй, нэр төртэй, түмэн газрыг эзэлсэн нутагтай, түүхийг донсолгосон морин цэрэгтэй байлаа. Одоо юу ч байхгүй. Орчлонгийн элэг доог болж, улаан шагайсан хэдэн хүүхдүүд улс болж тоглоцгоож байна. Хараад нүд минь өвдөх шиг, харамсаад элэг зүрх минь эмтрэх шиг, аль муугаан үзэж барахаасаа наан авсандаан очиж нүд амар хэвтий байц.